Бурхны шин гэрээ, илчлэлт номын иш үзүүлэг ба бэлтгийн гэрчлэл, шин тэнгэр газрын цэхэмсэн нарт оролцож буй намдагч баструуд, библийн сургуулийн оюутнууд, итгэж та бүхэндээ үндсэндээ баяртай байна. Миний бие өнөөдрийн үйл ажиллагааг хөтлөн явуулах гант өвн. Юуны өмнө шин тэнгэр газрын цэхэмсэн нарт хүрэлцэн гэрсэн та бүхэндээ бүгдэд нь талархлаа илэрхийлье. Итгэж хүм мөн л юм бол заавал мэдэх ёстой. Илчлэлт номын иш үзүүлэг ба бэлэгдсэн бодит байдлын үг одоо YouTube сувгаар бүх дэлхийд тахна цацагдан нэвтрүүлж байна. Урд нь ойлгоход ч бэрх байсан илчлэлт номыг ихэд ойлгомжтой тайлж бай шин тэнгэр газрын цахим семинар нь одоо бүх дэлхийд даяараа итгэгчд төдийгүй олон намлагч пасторуудын сонирхлыг маш их татсаар байна. Үнэн дээр хэлийн чанддах намлагч пасторууд талархлын цахилгаан утсаар мөн шин тэнгэр газарт MOU харилцан ойлголцлын санамж бичгийг байгуулж, илчлэлт номын үгийг дамжуулах хүсэлтэй байгаагаа удамжилсаар байна. Иймхүү олон олон намлагчид шин тэнгэр газарт MOU харилцан ойлголцлын санамж бичгийг байгуулж байгаад гүн талархлаа илэрхийлье. Үүний адил намлагч пасторууд үннийг санагалсан мөн итгэжтэй хайрлаж шин тэнгэр газарт нэг болж иймхүү илчлэлт номын үгийг дамжуулах сан гэсэн тэрхүү зүрх сэтгэлд тань сэтгэл хөдлөхгүй байхын аргагүй. Манай шин тэнгэр газрын үүд хаалга үргэлж нээлттэй тул бидэнтэй MOU байгуулах пасторуд маань гизээч байсан лавлаж илчлэлт номын гэрчлэлийг хамтдаа хилцээсэй гэж хүсэж байна. Мөн энэ цагт хамт байгаа та бүхэн ч бас энэ үгийг сонсох тусам илчлэлт ном нь хүнд төвөгтэй биш, туйлын зүй ёсны болохыг Библиэр дамжуулан ойлгомжтой мэдэж болох үг юм байна даа гэх үннийг туршлага болгон авч байгаа гэдэгт итгэж байна. Өнөөдрийн цагт оролцож байгаа бүх хүмүүсийн зүрх сэтгэлд бурхны агуу их хэмээлэр эрхэм нандин ойлголт олж авахыг хүсэн семинараа эхлэе. Эхлээд нэгэн зүрх сэтгэлээр залбирцгаая. Харивэлэр арван. Арим бурхан аав минь. Өнөөдөр бурхны шин гэрээ, илчлэлт номын иш үзүүлэг ба бэлтгийн гэрчлэл, шин тэнгэр газрын цахим семинарыг бүх дэлхийд тахна нээж явуулахыг зөвшөөрч өгсөнд талархал алдрыг өргөж байна. Бараг 2000 жил тунхаглагдж ирсэн шин гэрээ илчлэлт номын үг өнөөдөр өдрө бэлэгдэн гарч ирж үүнийг нь тэрхүү бодит байдлын газар дээр нь харц сонссон амлалтын хончнаар дамжуулан шууд гэрчилж байгаа энэ үед ийхүү бүх дэлхийн олон хүмүүст ховрхон сайн мэдээгээ сонсгож өгсөн танд үеийн үед алдрыг өргөж байна. Мөн энд хамтдаа цуглсан бүх номлогч пасторуд, оюутан сөрөгчд, нийт итгэгчдэд маань ивэл хайраа хязгааргүй ихээр бэлхүүлэн өгч, эрүүлтэй мэдээг бүрэн төгс ойлгоход чиглүүлж өгнө. Өнөөдөр Матаовгийн ахлагчаар дамжуулан илчлэлт 12 дугаар бүлгийн үгийг сурах болно. Амлалтын хончин ерөнхийлөгчөөрөө дамжуулан сурч авсан үгээ гэрчлэх цагт нь бурхан минь та хамт байж бүгдийг удирдах өгнө. Эхлэлээс төгсгөл хүртэл нь хамт байж өгнө гэдэгт итгээд Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Цахимаар явагдаж буй энэ семинар нь Алдар хамгааллын дэглэм болон олон нийтийн зай барих журмыг чанд мөрдөн явуулж байгааг мэдгдээ. Сөрөгчийн хичээлдэр илчлэлт 11 дугаар бүлгийн үгийг сурч авсан. Амлсан зүйл нь заавал бэлэгдэж байгаа. Бурхны үйл ажиллагааг ойлгож, халуун сэтгэл өргөлсөн ивэлтэй цаг болгосон гэдэгт итгэж байна. Өнөөдөр та бүхэнд хүргэх илчлэлт 12 дугаар бүлэг нь Луба Бурхны хоорондох дайны тухай бүлэг бөгөөд энэхүү дайны үр дүн төдийгүй уг бүлэгт гарч ирж буй нэг нүд тэдний бодит дүр нь хинбэ гэдгийг анхаарлаа төвлөрүүлэн сонсоосоо хэмээн хүсэж байна. Өнөөдөр маш чухал цаг болох илчлэлт номын үгийг сонсох цаг. Үгийг дамжуулан хүргэх шин тэнгэр газрын Есүсийн чуулган Матауг, Жон Чонсок, Овгийн ахлагчийг нэгжгэнсэн алга ташаалтаар өгтөн авцгаая. Бурхан ба Есүсийг харилсан байдаг. Тэнгэрийн ханшил ба мөнх амьд найддаг. Дэлхийн даяар бий номлогч пасторуд Библийн сургуулийн оюутан сурагчид, итгэгч та бүхэн сайн байцгаана уу? Уулзсандаа баяртай байна. Шин тэнгэр газрын цахим семинарт хүрэлцэн ирсэн та бүдэд чин сэтгэлийн талархлаа дэвшүүлье. Миний бие Есүсийн шавь Матай нэрээр сонгогдсон. Матай, Овгийн ахлагч Жон Чонсок.
Би Шинтэнгэр газарт Бурхны үгийг зааж байна гэх тарах хуудсыг хараад Шинтэнгэр газрын үгийг сонсох болсон билээ. Анх сонссон цагаас л эхлэн ихэд гайхаж үнэхээр миний мэдхийг хүсэж байсан зүйл нь сонирхож байсан тэр үг нь Шинтэнгэр газрын ерөнхийлөгчөөр дамжин ойлгомжтой гэрчлэгдэж бүх хариулт нь Библиэс гарч байгааг хараад гайх болсон. Би иш үзүүлэг ба билэгцэн бодит байдлын үгийг дагаад Шинтэнгэр газарт итгэлийн амьдралаар явхалсан. Энэ удаагийн Шинтэнгэр газрын элчилтийн семинар бүх дэлхийд даяараа гайхшин байна. Одоо хүртэл сая холд авсан хүмүүс энэ хүү семинарт оролцож байгаа бөгөөд Шинтэнгэр газартай MOU харилцан ойлголцлын санамж бичиг байгуулж байгаа энэ тоон хэдэн зөөг даваад байна. Хамт исэн та бүхэндээ талархлаа илэрхийлье. Өнөөдөр ч бас Шинтэнгэр газрын Есүсийн чуулган Иманы ерөнхийлөгчийн хард сонссон илчлэлт ба бодит байдлын үгийг гэрчлэн хөргөх болно. Энэ цагт Бурхны шин гэрээ илчлэлт номын иш үзүүлэг ба бэлэгтийн гэрчлэл бэлэгдсэн бодит байдлыг мэдүүлж өгдөг үрд өмнө байгаагүй үг илчлэлт 12 дугаар бүлэг. 12 дугаар бүлгийн сэдэв нь Луу ба Бурхны хоорондох дайн. Илчлэлт номын бэлэгтийн үед бий болж байгаа дайны тухай үг юм. Энэ нь Илчлэлт 12 дугаар бүлгийн үйл явдал болсон газарт нь хард сонссон гэрчийн гэрчлэлээр дамжигдчих байгаа учраас энэ бол бодит үнэн үйл явдал юм байна шүү гэдгийг ойлгоод сонсоосай хэмээн хүсэж байна. Эхлээд Илчлэлт 12 дугаар бүлгээ 3 гол хэсэгт эмгтгэн авч үзье. Нэгдүгээрт Илчлэлтийн амлалтын дагуу уналтын нэгэн, сөрүлэгч нэгэн, аврагч нэгэн тэнгэр гих нэг газарт гарч ирж байгаа утга нь 12 дугаар бүлэг юм. Хоёрдугаарт нь уналтын нэгэн, сөрүлэгч нэгэн, аврагч нэгэн хинбэ гэдгийг ялгаж салган харж нэгтлэх боломжтой. Энэ утга бол 12 дугаар бүлгээр дамжин гардаг. 3 дугаарт нь бүх үндэснийг захирах хүүхэд луута тулдаад ялснаар бурхны аврал, хүч, хаанчлал, эрх мэдэл нь бэлэгдэж байна гэсэн үг юм. Энэхүү бурхны хаанчлал ба Христийн эрх мэдэл бэлэгдэж байгаа учраас Илчлэлт 12 дугаар бүлэг бол маш чухал гэдгийг ойлгоод сонсоосай гэж хүсэж байна. Тэгвэл одоо Илчлэлт 12-ийн 1-6 хүртэл хамтдаа уншицгаая. Тэнгэрт нэгэн үлэмжийн тэмдэг үзэгдэв. Нарыг өмссөн хөл дорой сар тэргүүн дээрээ 12 одны титэмтэй нэгэн эмэгтэй хэвлийдээ үртэй байсан бөгөөд төрхөөр өвдөж шаналсандаа хашгирлаа. Тэнгэрт өөр тэмдэг үзэгдэв. Харагтун 7 толгойтой 10 эвэртэй агуу том улаан луу байна. Толгоонууд дээр нь 7 титэм байхаж. Түүний сүл нь тэнгэрийн оддын 1/3-ийг шахуурдаж дэлхий дээр унгав. Луу эмэгтэйг төрмөгц хүүхдийг нь залгихын тулд төрөх гэж би эмэгтэйн өмнө зогслоо. Тэр эмэгтэй бүх үндэснийг төмөр таягаар захирах эрэгтэй хүүхэд төрүүлв. Хүүг бурханд түүний сентиод аваачлаа. Өнөөх эмэгтэй бурхны бэлдсэн газар бүхий цөл рүү зохтов. Тэнд түүнийг 1260 хоногийн турш тэжээх юм. За, ингээд харж байгаачлан тэнгэрт байгаа тэмдгийг хэлж өгөөд энэ тэнгэрт нь 3-4 гарч ирж байгааг өгүүлсэн. Нар сарыг өмссөн эмэгтэй улаан луу ингээд эмэгтэй төрүүлсэн хүүхэд хаан байдна. А, тэнгэр гихний газарт энд гарч ирж байгааг мэдүүлж өгсөн байна. Тэгэхээр байгаль ертөнцийн энэ тэнгэрт ийм үйл явдал болох боломжгүй үсттэй. Бодтороч гэсэн үнэхээр эмэгтэй хүн нарыг өмсөд зогсож байх юм бол бүгд шатаж хайлаад урсна. Лууны дүр төрхөнч гэсэн 7 толгойтой 10 эвэртэй ийм аратан байхгүй. Ингэхээр махан биеийн утгаар биш сүнслэг утгаар нь харах хэрэгтэй. Тэгэхээр үг ишлэлт хэлж байгаа тэнгэр нь юу вэ? Библиэд бичигдсэн тэнгэр нь сүнсний ертөнц ба махан биеийн ертөнц. Ингэж хоёр газар байгаа бөгөөд сүнсний ертөнцийн тэнгэр нь Илч Иохан Илчилт 4-р бүлэг дээр ариун сүнсэнд төтлөгдөн дээш гарч харсан бурхны хаанчлал сүнсний ертөнцийн тэнгэрийн хаанчлал юм. Харин махан биеийн ертөнцийн тэнгэр нь энэ газар дээрх
Бурхны сонгогдсон ард түмний асар. Тэгэхээр үлэмжийн тэмдэг үзэгдсэн үг ишлэл дээрх Тэнгэр нь хаанхыг хэлж байгаавэ? Бурхан дэлхийн ертөнцийн дундаас тусгаарлаад хамт байсан илчлэлд 1-2-3 дугаар бүлэг дээр гарч байгаа 7 одны байгаа 7 алтан дэлгүүний суурийн асрыг хэлж өгсөн байна. Энэ нь өнөөдөр өдөр илчлэлт намын билетийн үед гарч ирсэн бодит байдал нь бүгд найрамдах солонгос ус гвачондох чонгийн уулын бэлдэх асар сүмийг хэлж өгсөн байна. За доор харагдаж байгаа зураг бол тухайн үеийн жинхэнэ бодит гэрэл зураг байгаа юм шүү. Ингэж бодит төрийг хүртэл гэрчилж чадаж байгаа учраас уг үйл явдлыг хард сонссон амлалтын хончим байгаа учраас тэр юм. Ингээд нэмээд хэлэхэд уг ишлэл дээр гарч байгаа энэ тэмдэг үзэгдэх үед 7 толгой 10 нүртэй аратан Тэнгэр асарт аль хэдийнэ орж ирсэн байдалтай байсан. Тиймээс 13 дугаар бүлгийн үйл явдал нь энэ дээр аратан тэнгисээс гарч ирээд Тэнгэр асарт орж ирсэн учраас 13 дугаар бүлэг нь 12 дугаар бүлгээсээ төрүүлээд болсон үйл явдал юм шүү гэдгийг мэдэх хэрэгтэй. За ингэхээр Тэнгэрт байгаа нар сарудыг өмссөн эмэгтэй хин бэ? Эхлээд нар сарууд гэдгээс авч үзэх хэрэгтэй. Тэнгэр нь асар байсан учраас нар сар одонч гэсэн цэнслэг утгаараа байгаа. Асарт байгаа бурхны сонгогдсон ард түмнийг нар сарууд гэж хэлсэн байна. Эхлэл 37-гийн 9-11 дээр Яковын гэр бүлийг нар сар одоор зөэрлсэн бөгөөд Яковын гэр бүл нар сарууд нь бурхны сонгогдсон ард түмнийг бэлэгдсэн үг. Ингэхээр өнөөдөр өдөр илчилт намын бэлэлтийн үед 7 алтан дэлгүүний суурин асрын итгэгчдийг хэлж өгсөн байна. Нар сарудыг өмсөн эмэгтэй нь мөн махан биеийн эмэгтэй биш тийм ээ. Ингэхээр энэ эмэгтэй нь 7 алтан дэлгүүний суурин асрыг чиглэн удирддаг хончин хэлж өгсөн. Тэгэхээр энэ хончин эмэгтэй гэж зөвлөсөн учир нь юу вэ? Тэр нь махан биедээ эмэгтэй хүн хүүхдэрүүлээд өсгөн тэжээдэг шиг бурхны үр болох энэ үгийг аваад сүнсний хүүхдийг төрүүлж байгаа өсгөн тэжээдэг учраас ингэж хэлсэн. Илчилт ном билэгдэж байгаа өнөөдөр нар сарудыг өмссөн эмэгтэй бодит төр нь 1966 онд бүд наримт солонгос ус гвачондох чонгийн уулын бэлдэх асар сүмийн хин гой гэх нэг хариуцэгчийг хэлж өгсөн. За ингээ хин нэгэн хин гой гэж нэрийг нь хэлж өгч юм тийм ээ. Дараа нь нар сарудыг өмссөн эмэгтэй тэйсэн хүүхэд нь хин бэ? Нар сар одыг өмссөн эмэгтэй нь хончин байсан учраас энэ хүүхэд нь ч гэсэн бас бодитороо тийм хүүхэд биш. Тэгэхээр энэ эмэгтэй нь тэйсэн хүүхэд бол үгийн үрээр төрүүлсэн сүнсний хүүхэд. Асар сүмийн хончны сүнслэгээрээ төрүүлсэн итгэгчийг хэлж өгсөн байна. За ингээд үг ишлэл дээр эмэгтэй төрөх гэж өвдөөд шаналсандаа хашгирлаа гэж байгаа нь эмэгтэй төрхийн зовлонг нэмэгдүүлнэ гэж хэлсэн эхлэл 3:16 дугаар ишлэлийн иш үзүүлэлт уг бүлэг бийлэгдэх үед сүнслэгээрээ ийхүү бийлэгдсэн үйл явдал болжээ. За ингээд дараа нь Тэнгэрт улаан луу орж ирсэн нь бас өөр тэмдэг гэж хэлсэн. За өмнө гарсан тэмдгээсээ өөр учраас өөр тэмдэг үзэгдлээ гэж хэлсэн. Тэгэхээр энэ Тэнгэрт орж ирсэн улаан луу нь маш сонин дүр төрхтэй тийм ээ. 7 толгойтой, 10 ивэртэй. Мөн сүүл нь Тэнгэрийн оддын шавхурдаад дэлхий дээр унагнаа гэж байна. Ер нь дэлхий дээр ийм аратан амтан байх юм болов. Тэгэхээр үнийгч бас сүнслэгээр нь харах хэрэгтэй. Тэнгэрт орж ирсэн улаан лууны мөн чанар. Үнэн төрх нь юу вэ? За түүний үнэн төрх мөн чанар нь бол сатан диавол гэсэн. Илчилт 12:9 Илчилт 22 дээр лууг барьж бодит дүрийг нь хартал эртний могой диавол сатан гэж хэлж өгдөг. Ингээд энэ лууг эртний могой гэж хэлсэн шиг эхлэл 3 дугаар бүлэг дээр Еваг мэхэлсэн могой эхний эрэлтийн үед цөлд Есүсийг сорьсон диавол байсан. Түүнчлэн фарисеучуд хуулийн багш нар явж орсон буцран могийн сүнс байсан. Илчилт намын билэлтийн үед дэлхий дээр хаанчилж байсан 7 толгой 10 эвэртэй аратан луутай нэг болсон асар сүмийг эзэрхийлэн нураан сүйтгсэн сөрүлэгч юм байна. Тэгвэл улаан луунд байгаа 7 толгой нь юу вэ? Луу нь сатан диавол гэж хэлсэн учраас луунд байгаа 7 толгой нь сатанд харьяатай 7 хончин хэлж өгсөн юм байна. За ингээ Исая 29:10 дээр
тэр гүн нь үзмэрч гэж хэлсэн. Ингэхээр итгэгчдийг удирд нь дагуулдаг захирагч нь хончин хэлж өгсөн. Илчилт 17:9-10 дээр 7-7 7 уул бөгөөд 7 хаан гэж хэлж өгсөн. 7 уул нь сүмийг, 7 хаан нь хончтыг хэлсэн юм байна. Тэгвэл энэ 7 толгой дээр байгаа 10 эвэр нь бас юу вэ? Энэ бол жинхэнэ махан биеийн эвэр биш тийм ээ. За тэгэхээр сатанд харьяатай 10 ахлагчийг эвэр гэж хэлж өгсөн. Аратны толгой дээр эвэр байгаа нь үнэхээр тэр эвэр болов эвэр нь эрх мэдэл зэр зевсгийг нь илэрхийлж хэлж өгдөг. Оролддог юм байна. Тэгэхээр энэ толгой болох хончинд харьяатай 10 энэ эрх мэдэлтэй нэгнийг хэлж өгсөн. Илчилт 17:12 дээр хаанчлыг хараахан хүлээн авч чадаагүй байгаа эрх мэдэлтэй нэгнүүд гэсэн. Тэгэхээр энэ нь эрх мэдэлтэй нэгнүүд юм байна гэдгийг сүнслэгээр эрх мэдэлтэй гэдгийг хэлж өгсөн. Дараа нь сүүл нь 3:1-ийг шавхурдаад Тэнгэрийн оддыг газар дээр унахваа гэж хэлдэг. Эндээс нь харах юм бол ийм урт сүүл байх уу? Боломжгүй. Исаиасийн 15 дээр харах юм бол сатанд харьяатай хурамч иш үзүүлэгч гэж хэлсэн. Тэдний бодит дүр нь хинбэ? Асар сүмээс гаралтай 17 сайн мэдээтгэв гэхийг хэлж өгсөн байна. Ингээд эдгээр нь Илчилт 13 дугаар бүлгийн хөрөгтэй адил нэгнүүд. Илчилт 9 дугаар бүлгийн морьт зэргийн хамааралтай тэдэнд харьяатай сүултэй адил нэгнүүд байсан. Ингээд Тэнгэрийн оддын 3:1-ийг шавхурдан дэлхий дээр унгаж байгаа нь ямар утгатай вэ? Тэр нь хурамч хончид 7 алтан дэлгүүний суурийн асрын итгэгчдийн 3:1-ийг сүнс ам гэж байхгүй махан бие төдий болгож орхисон энэ үгийг нь хэлж өгсөн байна. Анхны хайр болох Есүсийг орхиж хурамч хончидд мэхлэгдэн асар сүмийн итгэгчид Тэнгэрээс газар руу шилжиж Илчлэлт 8 дугаар бүлэг дээр шийтгэгдэж 3:1-ээрээ сүнс нь хөнөөгдөж байгаа үйл явдалтай адил болсон. За ингээд дараа Тэнгэр асарт орж ирсэн улаан лууны сүргийн талаар авч үзье. За үнийг 3 хэсэгт хувааж авч үзэх юм бол эхлээд Илчлэлт 13 дугаар бүлгийн Тэнгэр асарт итгэгчдийг 42 сарын турш хөлдөрөө гიშгсэн 7 толгой 10 эвэртэй аратны сүрг юм байна. Илчилт 2 дугаар бүлэг дээр тэднийг сатаны Николайчууд гэж мэдүүлж өгсөн. Харин Илчилт 17:18 дугаар бүлэг дээр завхаарлын дарсаар бүх үндэстнийг мэхэлсэн Вавилон хэмээн мэдүүлж өгсөн байдаг. Ингээд бүлэг бүр дээр илэрхийлэл нь өөр өөрөөр хэлж өгсөн хэдий ч Илчилт номыг бүхэлд нь авч үзэх юм бол нэг л дүрийг лооны сүргийг хэлж өгөөд байгаа юм байна. Ингээр улаан лооны сүргийн бодит дүр нь юу вэ? Энэ бодит дүр нь өнөөдөр өдөр гарч ирсэн Чонжигийн сургалтын газар юм байна. Эдгээр нэгнүүдийн бүтц байгуулгыг Чөтгөрийн хаанчл Вавилон гэж хэлдэг. Хуучин грэний үед Вавилон нь махан биеийн Исраилийг сөрүүлсэн шиг. Илчилт номын бэлэлтийн үеийн Чөтгөрийн хаанчл Вавилонтай адил ийм бүтц байгуулга бурхны сонгогдсон ардмын асар сүмийг сөрүүлж Вавилонтай адил ингэж сөрүүлсэн бурхны сонгогдсон ардмыг сөрүүлсэн нэгнүүд юм байна. За ингээд дараа нь эмэгтэй хүүхэд төрүүлэх юм бол хүүхдийг нь залгихаар зогсож байгаа учир нь юу вэ? Тэрхүү учир нь тэр хүүхэд луута тулдаж ялаад луунд байсан бүх эрх мэдлийг булан авч бүх үндэстнийг захирах нэгэн учраас ингэж хэлжээ. Сатан цаг үе болгонд бурхны хончин гарч ирэх болгонд үйл ажиллагааг нь бон хаагдулдаг. Гэвч энэ нь бурхны хүслийн дагуу төлөвлөгөөнийхэн дагуу энэ Библи биелэгдэж байгаа шүү гэдгийг сайн бодох хэрэгтэй. Ингээд өөрийнхөө зорилгыг биелүүлэхийн тулд сатан хааж боож хавчиж ийм үйлдэлийг хийдэг гэдгийг мэдэх хэрэгтэй. За хүүхдийг залгих гэж байна гэдэг нь цаг үеэр наад үзэх юм бол Мосегийн үед Египтийн фараон хаан хүүхдүүдийг хөнөөж байсан. Нэрлэлтийн үед Херод хаан 2 наснаас доош бүх хүүхдийг алж ирсэнтэй адил юм байна. Яг үүнтэй адил ийм зүйл байгаа боловч бурхан тэр үгийнхээ дагуу биелүүлнэ гэдгийг заавал санаасай гэж хүсэж байна. Энэ үгийн дагуу биелэгдсэн зүйлийг лавлан харах хэрэгтэй.
Одоо үг бүлгийн 5 6 дугаар ашлал дээр алстай төмөр таягаар бүх үндэсний захирах эрхтэй хүүхэд нь бурхны сэнтиуд аваач гэж. Харин хүүхдийг төрүүлсэн эмэгтэй нь цөл рүү зохтлаа гэдэг. Энэ үйл явдал нь ч гэсэн махан биеийн утгаар үйл явдал биш, сүнслэг үйл явдал биз дээ. Тэгэхээр эмэгтэйд хүүхд төрүүлж байгаа үйл явдал нь зарим нэгэн хончид юу гэж хэлдэг вэ гэхээр эмэгтэйг сүм гээд түүнээс гарсан хүүхдийг Есүс гэж номлодог. Тэгвэл сүм нь яаж Есүсийг төрүүлснийхээ дараа цөл рүү очиж тэжээгдэх вэ? Энэ бол байх боломжгүй үйл явдал тийм ээ. За, ингэж зааж байгаа бол буруу гэдгийг мэд хэрэгтэй. Тэгэхээр энд хэлж байгаа алстаа гэж хэлж байгаа үг нь аль үеийг хэлж байгаа вэ? Энэ нь лууны сүрэгтээ тулдаад ялсны дараа энэ цаг хугацааг хэлж байгаа юм байна. Бүр цаашлах юм бол сүйрлийн хугацаа болох 42 сар дуусны дараа энэ хугацаа мэдүүлж өгсөн байна. Тэгэхээр хүүхэд луута тулдаад ялсны дараа бүх үндэснийг захирах төмөр таяг нь юу вэ? Тэр нь бурхны үг ба бүх үндэснийг захирах мөнхийн захирах эрх мэдлийг хэлж байгаа юм байна. Төмөр таяг гэдэг үг нь төмрөөр хийсэн таяг гэсэн энэ махан бий утгаараа биш. Энэ төмөр таяг гэдэг нь ган төмөр мэт бат бүх. Энэ зүйлийг бэлэгддэг учраас мөнхийн гэсэн утгыг илэрхийлж байна. Ингээд төмөр таягийг авч байгаа нэгэн байгаа бөгөөд Илчилт 2:26-аас 27 дугаар эшлэл дээр төмөр таяг нь ялагч авч байгаа. Есүс ялагчид үнийг өгнө гэж амласан. Тэгвэл үнийг авах үе нь тулалдаад ялж байгаа үе болж байна. Энэ ялж байгаа үе нь Илчилт 12:11-дүгээр эшлэл дээр бэлэгдэж байгаа юм байна. Илчилт 12-дүгээр бүлэг дээр ялж байгаа үйл явдал болсон. Ингээд Илчилт 2:3-дүгээр бүлэг дээр ялаарай, ялагтун гэж альцсан бөгөөд ялагчид төмөр таягийг өгнө гэж амласан. Ингээд энэ нь 12-дүгээр бүлэг дээр ирээд ялсан юм байна. Энэ нь 6,000 жилийн дараа энэ диаволыг ялж байгаа үйл явдал болоод Луны сүрэг бүх үндэснийг мэхэлж өөрийн өмч эзэмшлээ болгосон учраас энэ нэгнүдтэй тулдаад ялж байж л бүх үндэснийг эргүүлэн авч захирах боломжтой. Энэ ялсан агшнаас эхлээд энэ хүү бүх үндэснийг захирах төмөр таягийг авч байгаа нэгэн болсон байна. Өнөөдөр өдөр энэ нь бэлэгдсэн бол үнийг бид заавал мэдэх ёстой үсттэй. Итгэлийн амьдрал дотор хамгийн чухал заавал мэдэх ёстой бөгөөд цаашлах юм бол Илчилт семинараар дамжуулан ойлгодог та бүхэн болоосай гэж хүсэж байна. За ингээд төмөр таягаар бүх үндэснийг захирах эрхтэй хүүхэд нь хинбэ? 12 дугаар бүлэг дээр луута тулдаж ялснаар Есүс Илчлэлт 2:3 дугаар бүлгийн амлалтын хончин болгож өгсөн энэ ялагчийг хэлсэн байна. Мөн Илчлэлт 3:21-дүгээр эшлэл дээр Есүсийн сэнтид хамт залрах амлсан хончин хэлж өгсөн байна. Ингээд Луны сүрэгтээ тулдаад ялсан нэг нэг хэлж өгсөн байна. Тэгвэл хэн хамаагүй ялагч болох боломжгүй. Ялагч болё гэх юм бол тэнгэр асрыг эзлэн орж ирсэн Луны сүрэгтээ тулдаад ялах хэрэгтэй. Шинэ Израиль болж 12 овгийг бүтээх ёстой. Тэгвэл энэ хүүгийн мэндэлж байгаа үе нь хизээ вэ? Лу тэнгэр асрыг сүрүүж хөл дорой гişгчэн байгаа 42 сарын дотор болсон үйл явдал юм а гэдгийг мэд хэрэгтэй. Энэ үед энэ хүүгийн төрөлт нь Иремья 31:22 дээр шин зүйлийг бүтээнэ. Эмэгтэй хүн эрэгтэй хүнийг хүрээлнэ гэсэн байсан. Тэгвэл үүнийг зааж шин зүйлийг бүтээл гэж хэлсэн. Шин зүйл гэж хэлсэн учир байгаа. Шин зүйл гэж хэлж байгаа учир нь одоо хүртэл сонгогдсон арт түмний уналтаар сүйрэгдэж байсан үйл явдал байсан. Харин энэ хүү мэдлснээр гарч ирснээр авралын үйл ажиллагаа бий болж байгаа. Тиймээс энэ хүүгийн гарч ирж байгаа зүйл нь шин зүйл болж байгаа бөгөөд энэ нь шин тэнгэр, шин газар, бурхны хаанчлал байгуулагдж байгааг хэлсэн байна. Ингээд л бүх үндэснийг захирах хүүхэд төрх юм бол залхих гэж өмнө нь зогссон боловч
Тэр гол дүр болсон хүн алсдаа бүхэнцтнийг захирах нэгэн учраас Бурхны сэнтиуд аваачигддаг. Уг ишлэл дээр бүхэнцтнийг захирах эрэгтэй хүүхдийг төрүүлсэн эмэгтэй нь цөл рүү зохтаалаа гэдэг бөгөөд үүнийг 14-р ишлэл дээр маш сайн тайлбарлаж өгөх болно. За тэгвэл энэ ялагч нэгний дүрийг мэдж болох гэрчлэл нь юу вэ? Гурван хэсэгт аваж үзэх юм бол 1-дүгээрт нь улаан луу тэнгэр асрыг эзэрхийлэн орж ирэх үед. За 2-дугаарт нь ямар өөр нэгэн газарт биш тэнгэр асарт төрсөн байх хэвээр. За ингээд 3-дугаарт нь нар сар одтой эмэгтэйгийн төрүүлсэн хүүхэд байх хэвээр. Энэ гурван төрлийн утга бол энэ хүүгийн дүрийг мэдж болох маш чухал гэрчлэл юм. Энэ гэрчлэлийн дагуу гарч ирсэн нэг нь л амлалтын хончин ялагч нэгэн болох хэвээр гэдгийг мэд хэрэгтэй. Тэгвэл одоо хүртэл үзсэн энэ бүх утгаа эмэгтгээд үзэх юм бол тэнгэр гихний газарт гарч ирсэн эмэгтэй лөө хүүг их гурван дүрийг мэдүүлж өгч байна. Энэ гурван дүрийн талаар бодит дүрийг нь эмэгтгэе. Гурван дүр гарч ирж байгаа тэнгэрийн бодит дүр нь байгаль ертөнцийн тэнгэр биш тийм ээ. Бүгд наримт солонгос улс Гвачонд байрлалтай 7 алтан дэлгүүний суурийн асар байсан. Энд гурван дүр гарч ирсэн. Нэгдүгээрт нь хүүг төрүүлсэн эмэгтэй бодит дүр. Өөрөөрхөлбөл нар сар одтой эмэгтэй тийм ээ. Бодит дүр нь асар сумын хин гуай гэх хариуцагч болон гарч ирсэн. За мөн энэ асрыг эзэрхийлсэн Лууны сүргийн бодит дүр нь Чонжигийн сургалтын газар юм байна. Эдгээр нь Чонжигийн гэх үгийнхэн дагуу тэр хончдыг өсгөн тижээдэг нэгнүүд байсан байна. Өөрөөр хэлбэл Бурхны хаанчл асар сүмийг нуран унахсан нэгнүүд. 3 дугаарт нь энэ хүүгийн бодит дүр нь Лууны сүрэгтээ тулалдаад ялсан шин Йохан ялагчийг хэлж байна. Хуучин гэрээнд иш үзүүлэгчдийн иш үзүүлсэн зүйлийг Есүс бүгдийг нь биелүүлсэн шиг шин гэрээнд ч гэсэн иш үзүүлсэн зүйл нь өнөөдөр өдөр бүгд биелэгцэн. Тиймээс иш үзүүлэг нь бодит дүр гэж байхгүй боловч иш үзүүлэг биелэгдсээр бодит байдал гарч ирж байгаа нь бодит дүр болж байна. Бодит байдал гарч ирэх юм бол худал үгийг хэлэх боломжгүй. Энэ бодит дүрийг гэрчилж байгаа учир нь тэр газар дээр нь хард сонссон амлалтын хончин байна. Тэрхүү бодит дүрийг нь байгаа учраас боломжтой. Залгуулаад Илчлэлт 12-ийн 7-оос 9-ийг хамтдаа уншъя. Тэнгэрт дайм болов. Михаил болон түүний тэнгэр элч нар луутай тулллаа. Луу болон түүний тэнгэр элч нар тулалдаад тэдэнд хүч дутсан бөгөөд тэдэнд тэнгэрт байх газар олдсонгүй. Өнөөх агуу том луу буюу бүх ертөнцийг мэхлэгч диавол ба сатан гэгддэг эртний могой доош хаягдав. Тэр дэлхий рүү хаягдлаа. Түүний хамт тэнгэр элч нар нь ч доош хаягдав. За угшлэл дээрх утга нь тэнгэрт болж байгаа дайныг мэдүүлж өгч байна. Газар нь тэнгэрт болсон бөгөөд тэр газарт дайм болсон утга. Хин хинтэй тулдж байгаа вэ? Михаил болон Лууны хоорондох дайм. Михаил тэргүүн тэнгэрэлч нь Луу, Сатан, Диалтай хийж байгаа дайм учраас махан биеийн дайм бус сүнсний дайм гэдгийг мэд хэрэгтэй. Тэгвэл энэ дайм болж байгаа тэнгэр нь хаана вэ? Байгаль ертөнцийн тэнгэр биш тийм ээ? Энэ утга нь 1-р эшлэл дээр гарсан энэ тэнгэр нь 7 алтан дэлгүүний суурийн асар сүмийг хэлсэн байна. Мөн энэ газарт нь сүнсний дайм болж байгаа. За тэгвэл уг эшлэлийн тэнгэр дэх дайм махан биеийн дайм биш сүнсний дайм гэдгийг мэд хэрэгтэй. Уг болон үгээрээ өөрөөр хэлбэл сургаалын дайныг хэлж өгсөн байна. Энэ сургаалын дайн Библиэд хэлж байгаа дайн болж өгч байгаа юм байна. Эфес 6-гийн 10-17 дээр бидний тэнцэл болон махан бие ба цусны эсрэг биш. Харин эрх мэдэл энхүү харанхуй ертөнцийн хүчнүүд тэнгэр дэх бузар мөгийн сүнслэг хүчний эсрэг гэж хэлсэн. За гээд ингэж энэ тулдаанд ялахын тулд Бурхны хуйг дуулгыг өмсгэж хэлсэн. Библиэд хэлж байгаа энэ дайныг махан биеийн дайн гэж хэлж болохгүй.
эцсийн үед болж байгаа дэлхийн 3 дугаар дайн атмын цөмийн зэвсгийн дайн гэж хэлж байгаа нь энэ бол худал гэдгийг мэд хэрэгтэй. За ингээд одоо ямар нэгнүүд хоорондоо дайтч байгааг авч үзье. Сүнсний ертөнц ба махан бий ертөнцөөр хувааж авч үзэх юм бол сүнсний ертөнцөд Михаил болон Лу, харин махан бий ертөнцөд нь Хүү ба долоон толгой 10 гэвчтэй Арат юм байна. За тэгвэл Михаил болон энэ хүүхэд түүний ахан дүүс байгаа газар нь бурхны цэргүүд болж өгч байна. Ингээл Лу долоон толгой 10 гэвчтэй Аратны сүрэг нь сатаны цэргүүд болж байна. Тиймээс энэ нэгнүүд хоорондоо яаж байгаа вэ? Дайтаж байна гэсэн энэ утгыг мэдүүлж өгч байна. Тиймээс сүнсэн сүнснүүдтэйгээ махан бий нь махан бийтэйгээ тулалдаж байна. Дайнд сүнснүүд ялах юм бол махан биеийн ертөнцид ч гэсэн махан биес нь ялдаг. Учир нь сүнс махан бий нэг болоод дайтаж байгаа учраас юм. Энэ удаач гэсэн элчлэлтэд гарч байгаа дайн энэ дайны тухай үрдүнг авч үзье. Библийн үйл ажиллагаанд энэ түүхэн үйл ажиллагааг дайны үйл ажиллагаа гэхэд хэтрүүлэг болохгүй. Элчлэлт ч гэсэн дайн юм. Энэ дунд 3 удаагийн том дайн болдог. Эхний дайн нь 1-р дайн бол элчлэлт 13 дугаар бүлэг дээр Тэнгэр асрын сонгогдсон ард түмэн долоон толгой 10 гэвэртэй Араатантай дайтаж байгаа дайн. Араатны сүрэг ялж байгаа. Сонгогдсон ард түмэн ялагдж байгаа харамсалтай үйл явдал болсон. Харин 2 дугаарт нь элчлэлт 12 дугаар бүлэг одоо үзэж байгаа бүлэг тийм ээ. Хүү ба түүний ахан дүүс ялж Араатны сүрэг ялагдж байна. Маш ацтай сайхан үйл явдал болж байна. А энэ хүү ба ахан дүүс ялснаар гайхалтай бурхны үйл ажиллагаа болж байгаа гэдгийг үргэлжлүүлээд хэлж өгнө. За 3 дугаар дайн нь энэ 3 дахь дайн бол элчлэлт 16 дугаар бүлгийн Хармигдоны дайн гэж гарч байгаа. Үүнийг 16 дугаар бүлэгээр маш сайн тодорхой тайлбарлах болно. Ингээ элчлэлт номын бэлтгийн үед бурхны цэргүүд сатаны цэргүүдтэй элчлэлт номын үгээр үнэн ба худлыг ялгаж салган хийж бий. Сүнсний дайн гэдгийг мэд хэрэгтэй. Тэгвэл уг бүлэгт гарч байгаа дайны үр дүнд Луба түүний элч нар ялагдж тэнгэрээс газар руу хөөгдөж байна. Тэгвэл Лу хөөгдөж байгаа үе нь хизээвэ. Тэр үе нь сүрлийн хугацаа болох 42 сар дуусны дараа юм байна. Дахиад хэлэх юм бол Лутаас тулалдаад Лу нь ялагдсан учраас хөөгдсөн. Хаанаас хөөгдсөн бэ? Тэнгэр байсан. За энэ газарт Луны сүрэг орж ирээд хөл дорой гүшигцэн долоон алтан дэлгүүний суурийн асар байсан. Луны хөөгдсөн газар нь унаж энэ ертөнцийн нэг болсон ариун сүнс байхгүй болсон махан бие төдий болсон ертөнцийн долоон алтан дэлгүүний суурийн асар нь Тэнгэрээс энэ дэлхий рүү хөөгдсөн юм байна. Энэ Лу хөөгдсөн нь Хүү болон түүний ахан дүүстэй тулцсан тулдаанд ялагдсан учраас үүний дараа ямар үйл ажиллагаа болохыг дараагийн утгаар авч үзье. Одоо ингээд 12-ийн 10-аас 12 дугаар эшлэл хүртэл хамтдаа уншъя. Би тэнгэрт чанга дуугаар ингэж хэлхийг сонсов. Бурхны өмнө анх дүүсийг мань өдр шүнгүй буруутгадаг. Тэднийг буруутгагч доош хаягдсан учраас идүгэ бидний бурхны аврал хүч хаанчлал ба Түүний Христийн эрх мэдэл хүрч ирлээ. Тэд түүнийг хургны цус өөрсдийн гэрчлийн үгээр ялжээ. Тэд өхөн өхтлээ амиа харьлаагүй юм. Тиймээс Тэнгэрээ тэнд нутаглахстаа баярлан хөөргтөн. Газар ба тэнгис золгүй. Яагаад гэвэл диавол үлэмжих өөр хилэнтэйгээр та нар руу бууж ирсэн. Өөрт нь богинохон хугацаа байгааг тэр мэдж байгаа. За ингээд залгуулад 10-11-р эшлэлийн үгийг авч үзье. Маш чухал утга энэ эшлэлд багтсан байгаа. Тэнгэрээс нэгэн дуу гараад мэдүүлж өгч байна. За ингээд идүгэ гэж хэлж байна. Энэ идүгэ гэдэг үг бол маш чухал хэсэг байгаа. Яагаад чухал вэ? Манай бурхны хаанчлал, аврал, хүч Христийн эрх мэдэл нь билэгдлээ гэсэн үг байгаа учраас. Ингээд 11-р эшлэлтийн үгээр дамжуулаад
Хүүхэд ба түүний ахан дүүс хурганы цус гэрчлэлийн үгээр яллаа гэсэн үг гарсан байна. Энэ ялсан гэдэг энэ үг нь чухал утга болж өгч байна. Тэгвэл энд идүгэ гэдэг энэ үг нь аль үеийг зааж хэлсэн бэ гэдгийг авч үзэх хэрэгтэй. Идүгэ гэдэг нь Луны сүрэгтэй тулдаад ялсны дараа юм байна. Лута хийсэн дайнд ялсан байна. Илчлэлт нам бэлэгдэж байгаа өнөөдөр өдөр нар сар одтой эмэгтэйгээс төрсэн хүү ба түүний ахан дүүс асар сүмийг эзэрхийлсэн Луны сүрэгтэй тулдаад ялснаар болж байгаа үйл явдал. Энэ үеэс эхлэн ямар үйл явдал болж байгаа вэ? Бурхны аврал, хүч, хаанчлал, эрх мэдэл нь бийлэгдэж байна. Өөрөөр хэлбэл энэ үеэс эхлэн Бурхны хаанчлал ба аврал нь байх болсон байна. Энэ хүү утга нь ялангуяа бидэнд маш чухал зүйл болж өгч байна. Өмнө нь Бурхны хаанчлалж, авралж, хүчж байхгүй байсан байхын. Үнэхээр энэ бол цочиртмор. Тэгэхээр энэ утга нь бидэнд маш чухал зүйл шүү гэдгийг бодох хэрэгтэй. Эхний эрэлтийн үед Есүс аврагч болж ирээд сатантай тулдаад ялсан шиг. Дахин эрэлтийн үед энэ хүү Луны сүрэгтэй тулдаад ялснаар аврагч нэгэн болж байгаа юм байна. Ягаад гэвэл ялсан энэ үеэс эхлэн аврал нь бий болж байгаа учраас, ингэж альцсан учраас бид тэгвэл энэ өнгөрсөн хугацаанд Бурхны хаанчлал авралыг олж авахын тулд итгэлийн амьдралаар хичээнгүлэн явж ирсэн бол харин энэ уг бүлэгт ялснаар аврал нь эхэлж байгаа юм байна гэдгийг бид тунгаах ёстой. Энэхүү илчлэлт ном нь Есүс эхний эрэлтээр ирж хэд тэнгэрт заларсныхаа дараа Шав Йохандоо энэ илчлэлтийг үзүүлж хэлсэн юм. Харин илчилт ном нь өнгөрсөн өмнөх зүйл биш. Одоо болж байгаа үйл явдал гэдгийг яг үүнийхээ дагуу бэлэгдэх хэрэгтэй юм байна. Тэнгэрийн хаанчлал ба мөн хамт найддаг итгэгчл юм бол энэ үйл явдлыг заавал мэдээд итгэх ёстой. Тэгвэл одоо Бурхны хаанчлал аврал нь бий болно гэсэн учраас энэ тухай бүгдээрээ дэлгэрэнгүй авч үзье. За өмнөх цаг үе нь болохоор ямар байсан бэ? Бурхны хаанчлал ба аврал нь байхгүй байсан үе юм байна. За тэгвэл идүгэ гэх ясны дараа эцэст нь Бурхны хаанчлал ба аврал нь байгааг мэдүүлж өгсөн. Энэ нь эхлээд илчлэл 6-р бүлэг 13-р бүлгээр дамжуулан харвал анхны тэнгэр анхны газар нь байсан. Тэдгээр нь байхгүй болсон учраас Бурхны хаанчлал нь байхгүй болсон гэсэн үг. Тиймээс дахин бүтээгдэж байгаа, дахин бүтээгдсэн шин тэнгэр шин газар илчлэл 7-р бүлэг дээр сүнсний шин Израиль 12-р үг. Илчлэл 21-р бүлэг дээр шинээр шин тэнгэр шин газар гэж мэдүүлж өгсөн. Түүнийг нь илчлэлт 11-15-р бүлгийн үгээр дамжуулан харвал 7-р бүрээ татагдсанаар ертөнцийн хаанчлал нь Бурхны хаанчлал болж байгаа үйл ажиллагааг мэдүүлсэн. Ингээд Даниэл 2-р бүлэг дээр мөнхийн Бурхны хаанчлал гэж мэдүүлж өгсөн байгаа. Мөн илчлэлт 15-4-5 дээр харах юм бол бүх үндэстэн ирээд мөргөх гэрчлэлийн асар сум гэж мэдүүлсэн. Тиймээс Лутай тулдаад ялснаар бүтээгдэж байгаа Бурхны хаанчлалын бодит төр нь байгаа. Тэрхүү хаанчлалын бодит төр нь ялагч шин Йохнаар дамжуулан бүтээгдсэн мөн эхэлсэн хаанчлал юм. Тэр нь 1984 оны 3 сарын 14-нд шин тэнгэр газар Есүсийн чуулган гэрчлэлийн асар сум байгуулагдсан. Энэ нь Бурхны үгийн дагуу мөн Библийн амлалтын дагуу бэлэгдсэн юм шүү гэдгийг зайшгүй лавлан харах хэрэгтэй. Ингээд илчлэлт 11-15 дээр эцсийн 7-р бүрээн дуугар ертөнцийн хаанчлал нь Бурхны хаанчлал болно гэж айлдсан. Тэрхүү үйл явцыг нь илчлэлт 7-р бүлэг дээр 144,000-ыг тамгалсны дараа үлэмжих зовлон дундаа тоолч чадамгүй маш олон хүмүүс гарч ирнэ гэсэн. Энэ тоолч чадамгүй их хүмүүс нь яаж гарч ирж байгаа вэ? Эдгээр нь үлэмжиг зовлон дундаас татагдж байгаа 7-р бүрээн дүүг сонсоод гарч ирж байна. Тэрхүү амлалтын дагуу шин тэнгэр газар 12 овог бүтээгдсэн бөгөөд бүх дэлхийн даяар энэ үлэмжиг зовлон дунд эцсийн 7-р бүрээ татагдж байгаа юм.
Одоо та бүхний сонсож байгаа энэхүү илжилт номын семинар нь бүх дэлхийн даяар цойрайтан татагдж байгаа 7 дахь бүрийн дуу бөгөөд агуу их бүрийн дуу юм аа. Лөөний сүрэгтэй тулдаад ялсан ахан дүүс уналт сүрлийн үйл явдлыг хараад гэрчилж мөн тулдаад ялж гарч ирсэн ялагч ба түүнтэй нэг болсон цөөн хідэн хүмүүс юм. Эдгээр нь тулдаад ялсан зэвсэг нь юу вэ? Тэрхүү зэвсэг нь хургны цус ба гэрчлэлийн үг юм байна. Эдний тулдаад ялсан зэвсэг нь дэлхийн махан биеийн зэр зэвсэг биш. Хургны цус ба гэрчлэлийн үг гэж хэлсэн. Хургны цус нь Есүсийн төлөөлөх хайр болон Есүсийн үг юм. Энэхүү Есүсийн цус нь Илчлэл 5 дугаар бүлэг дээр Есүсийн цусаар худалдан авч хаанчлба тахилж болгосон гэсэн үг байдаг. 7 дугаар бүлэг дээр Есүсийн цусаар угаагаад цагаан болгож гимнүглээ уучлуулж байгаа гэсэн үг байгаа. Ингэхээр энэ гэрчилж байгаа үг нь Лооны үнэн дүр төрхийг гэрчилж байгаа үг. Илчлэлтийн үг болж байна. Илчлэлтийн үг нь Лууг барьж чадах зэвсэг, Луутай тулдаад ялж чадах зэвсэг болж байна. Лууны үнэн дүр төрхийг мөн чанарыг нь илчлэлтийн үгэнд бичигдсэн байгаа учраас юм байна. Ингэхээр ялсан нэгэн болон ялагдсан нэгний нотлогоо нь юу вэ? Зүгээр яллаа, ялагцсан гэд дуусах биш. Библиэлд ялсан нэгэн болон ялагдсан нэгний нотлогоог маш сайн мэдүүлж өгсөн байдаг. Тэгвэл ялсан нэгэн гэдэг нь ямар нэгэн болох вэ? Ялцсан гэж шууд ялагч болохгүй тийм ээ? Ялснаар сүнсний шин Израиль 12 овгийг бүтээж байж л ялагч болно. Харин ялагдсан нэг нь яах вүлээ? 7 замаар зүхтэн одно гэж бичиж өгсөн байдаг. Тийм ээ, Израиль 12 овгийг бүтээж мөн ялагдсан нэг нь ингээд салаа замаар зүхтэн одсон учраас ялсан нэгэн болон ялагдсан нэгний гэрчлэл нь энэ болж өгч байна. Тэгэхээр Луутай тулдаад ялсан тэнгэрт нутаглагсад нь хин бэ? Лууны сүрэгтэй тулдаад ялсан хүүхэд ба түүний ахан дүүсийг хэлж байна. Харин энэ лууны хилэгнээд байгаа газар ба тэнгис нь юувэ гэдгийг мэд хэрэгтэй. Эхлээд газар нь унсан асар сүмийн сонгогдсон ар түмнийг хэлж байна. Тэнгис нь араатанд харьяатай дэлхийг хэлсэн байна. Тэгвэл луу уурлж хилэгнээд байгаа учир байна. Илчилт 22 дээр очиод харах юм бол луу ёроолгүй гүнд хоригдох хугацаа цөөхөн үлдсэн учраас. Тиймээс энэ сатан эцэстээ хаан ордог гэж байна. Ёроолгүй нөхөнд хоригдно гэдгийг мэдүүлж өгсөн байна. За, ингээд залгуулад 12-ийн 13-аас 17 хүртэл авч үзье. Луу дэлхий рүү хаягдсанаа хараад хүү төрүүлсэн өнөөх эмэгтэйг мөшгөлөө. Эмэгтэйг цөлд өөрийнх нь газарт нисэж очиулахын тулд түүнд асар том бүргэдийн 2 далавч өгөв. Эмэгтэй тэнд могоноос алс байж нэг үе ба 2 үе хагас үе тэжээгдсэн юм. Эмэгтэйг голын усаар урсгахын тулд түүний араас могоо амнаасаа гол мэт усыг гаргаж урсгав. Газар эмэгтэй туслан амаа нээж лууны амнаасаа урсгасан голыг залгилаа. Луу мөнөөх эмэгтэйд хилэгнэж бурхны хуулиудыг болон Есүсийн гэрчлэлийг сахидаг. Эмэгтэй нь бусад өрөдөмтэй дайтахаар явв. Тэр тэнгисийн иргэн элсэн дээр зогслоо. За, ингээд үгшлийн утга нь тэнгэрээс хөгдсөн луу эрэгтэйг төрүүлсэн эмэгтэйг харчиж байгаа. Энэ үед эмэгтэй нь бүргэдийн 2 далавчийг аваад цөл рүү өөрийн газарлугаа зохтож нэг үе 2 үе 3 үед тэжээгдэж байгаа бөгөөд тэгвэл энэ хөгдсөн луу нь яагаад эмэгтэйг хавчиж байгаа вэ? Энэ учир нь юу вэ гэхээр энэ эмэгтэй бүх үндэстнийг захирах эрэгтэй хүүхдийг төрүүлсэн учраас луу эмэгтэйг хавчиж байгаа юм. Энэ хүүгээс болж тулдаанд ялагдж тэнгэрээс хөөгдөж ирсэн байгаа учраас юм. Бүр цаашлах юм бол бүх үндэстнийг захирах эрх мэдлээч гэсэн булаалгасан учраас луу эмэгтэйг хавчиж байгаа юм. Бид Библиэс харах юм бол Библиэд хавчдаг нэгэн байгаа, хавчигддаг нэгэн байгаа. Тэгвэл би
аль нь вэ гэдгийг бодох хэрэгтэй юм байна. За ингээд энэ могоо луу нас зугатаад эмхтэй бүргэдийн хоёр далавчийг аваад нисэж байгаа. Юу гэсэн утгатай вэ? За эхлээд бүргэд гэж байна. Бүргэд бол илчлэл 4-р бүлэг дээр дөрвөн амтныг хэлсэн. Мөн хоёр далавчийг аваад нислээ гэдэг нь асар сүмийн хонч нь дөрвөн амьд биесийн өдрөмжөөр цөл рүү явсан гэдгийг мэдүүлж өгсөн юм байна. Энэ хүү утга нь Египтээс гарсан 19-4-дэр очиж тарах юм бол бурхан бүргэдийн далавчин дээр Израилийн ард түмнийг тэн хөтлөн дагуулсан гэсэн үг байдаг. Тэгэхээр Израилийн ард түмэн бүргэдийн далавчин дээр одоо тээгдээд гарч ирсэн биш тийм ээ махан биеэрээ өөрсдөө явган гарч ирсэн. Тэгэхээр энэ дөрвөн амьд биес нь Израилийн ард түмнийг Египтээс хөтлөн гаргаж ирсэн гэсэн үгтэй адилхан болж өгч байгаа юм байна. Эмхтэй сухтсан өрийн газар болон гурван үе хагасын турш тэжээгдсэн юу хэлж байгаа вэ? За цөл гэх юм бол хүн амьдрэхгүй газар. Энэ газар л цухтах уу? Та нар яах вэ? Тэгвэл эмэгтэй зогцсон тэр цөлийн тухай авч үзье. Цөл нь үнний үг байхгүй сүнслэг цөлийг хэлсэн үг юм байна. Энд өөрийн газар гэж хэлсэн нь энэ 12-р бүлгийн 6-р ашлал дээр харсан шиг Бурхны бэлдсэн цөл гэж хэлж байгаа. Тэр эмхтэй тэнд очиод тэжээгдэх ёстой учраас өөрийнх нь газар гэж хэлсэн. Ингээ бурхан 1260 хоногийн турш энэ эмхтэй цөлд тэжээгднэ гэсэн. 6-р ишлэл дээр 1260 хоног. За одоо энэ ишлэл дээр 1 үе, 2 үе, 3 үе, хагас үе гэж байгаа нь болохоор зэрэг Даниэл 11:13 дээр хэлэх юм бол нэг үе гэдэг нь нэг жилийг хэлж байгаа. Ингэхээр нийтдээ 3 жил хагасыг хэлж байна. Тоогоор 1260 өдөр болж байгаа юм байна. За ингээд тэжээгднэ гэдэг нь юу хэлж байгаа вэ? Унсан асар сүмийн хончин бурхны үг байхгүй газарт очиод хари үндэстний сургаалыг сурна гэсэн үг болж байгаа юм байна. Ингээд эмэгтэй зүхтаад тэжээгдэж байгаа энэ газар нь хуучин гэрээний үед Илия иш үзүүлэгчийн үйл явдалтай адилхан зөрлөж хэлсэн. Хадин дэд 17-р бүлэг дээр Илия иш үзүүлэгч Изебелэс зүхтаад Херит голын хөвөнд 3 жил хагасын турш хирээний авчирч өгсөн талах махаар хооллож ирсэн. Үгээр зөвлөсөн байна. Мөн энэ эмэгтэй Илиягийн сүнсээр ирсэн эхний эрэлтийн үед Баптист Йохантай адил дахин эрэлтийн зам бэлтгэгч илч байсан бөгөөд энэ хүү Баптист Йохан цөлд очиж амьдарч байсантай адил энэ эмэгтэй ч гэсэн цөл рүү зүхтах болсон байна. Энэ хүү үйл явдал нь бүгд найрамд тусалнгс ус Гуачонд байрлалтай асар сүмийн хин гуай гэдэг тэр хариуцэгч хари улс руу очиод тэр газартай хари үндэсний сургаалыг сурсан ингэж билэгцэн. За ингээд үг хэлэл дээр хүнийг урсгах хэмжээний маш их усыг гаргаж байгаа тэр могоо мөн тэр усыг залгиж байгаа газрын тухай гарч ийн. Яг бодтороо болохоор ингэж хүнийг урсгах хэмжээний ус тийм могооч гэж байхгүй, тийм газарч гэж байхгүй. Та бүхэн бодоод үз. Энэ үнэхээр маш гайхмаар зүйл боловч махан биеийн утгаараа биш сүнслэг юм байна гэдгийг мэдэх хэрэгтэй. Могооны амнаас гарч байгаа ус нь юу хэлж байгаа вэ? Үнэн бус болон бүн шүүмжилж байгаа тэр үгийг нь хэлсэн. Луны амнаасаа гаргасан усыг юувэ? Сатаны сүнс орчин сөрүлэгчийн амар гарч байгаа энэ эмэгтэйг шүүмжилж байгаа үгийг хэлсэн байна. Тэгэхээр могоон амнаасаа гаргасан усыг газар залгина гэдэг нь юг хэлсэн бэл? Газартай адил унсан асар сүмийн итгэгчид энэ хончныхоо элдв муулж байгаа яриг сонссон ч гэсэн өмгөөлөн хамгаалж байгаа юм байна гэдгийг хэлж өгсөн байна. Мэдээж өөрийнх нь эцэгхийг нь хараач ивэл хамтдаа харах хүн бараг л байхгүй тийм ээ. Энэ зүй тогтолтой адилхан. За дараа нь Луны тулалдах гэж байгаа
Эмэгтэй үлдсэн урудам гэж байгаа. Тэдний хин бэ? Тэдгээр нь луутад тулдаад ясан хүүхэд ба ахын дүүсийг хэлж байна. Луны зогссон тэнгисийн эргийн эс гэдэг бол үнэхээр худал үг байгаа. Маш олон дэлхийн итгэгчдийг хэлж өгсөн байна. Энэ утга нь хөөгдсөн сатан дэлхийн бүх итгэгчдээр дамжуулаад тэдэнтэй хамтрагч болоод эмэгтэй үлдсэн үр удамтай нь дайтж байгаа. Энэхүү дайныг Хармагеддоны дайн гэж илчлэлт 16 дугаар бүлэг дээр авч үзнэ. За одоо ингээд маш сайн энэ үгийг сонсцгоосон биз дээ. Илчлэлт 12 дугаар бүлгийн дүгнэлтээр нь дамжуулаад үр дүнгэнд бүгдээрээ эмэгтэй даагаад үзье. За дүгнэлт болгоод Тэнгэр асарт Нарсародтой эмэгтэй Луны өмнө хүүг төрүүлсний дараа цөл рүү зохтааж байгаа. Ингээд хүү болон түүний ахан дүүс хурганы цус гэрчлэлийн үгээр луута тулалдаад ялагч нэгэн болж байгаа. Ингэж ялснаар Идүгэ энэ үеэс эхлэн за энэ бол маш чухал үг тийм ээ. Идүгэ гэдэг нь бурхны аврал ба хаанчлал хүч эрх мэдэл нь билэгдэж байгаа учраас юм байна. Ингээд ялсан нэгэн нь сүнсний шин Израиль болж байна. Ингээд ургац сураан тамгалж бурхны шинэ хаанчлал 12 овгийг бүтээх болдог. Энэ нь илчлэлт номын зориг байсан. Мөн бурхны зориг байсан байна. Илчлэлт 12 дугаар бүлгээр дамжуулан энэ 3 дүрийн бодит дүрийг авч үзлээ. Ямар ч гэрчлэл байхгүйгээр уналтын нэг юм, сүрүлэх нэг юм, аврагч нэг юм гэвэл хэлж болохгүй үсттэй. Бодит төрийг нь гэрчилж чадаж байгаа нь үгийн дагуу билэгдэж гарч ирсэн бодит байдал байгаа учраас гэрчилж байгаа биш үү? Ингээд Луны сүрэгтэй тулалдаад ялснаас эхлэн байх болсон бурхны аврал хүч хаанчлалыг маш сайн мэдж аваад энэ хүү авралд нь энэ хаанчлалд нь багтах хэрэгтэй. Дараагийн хичээлдээ илчлэлт 13 дугаар бүлгийн үгээр Аратнаас тэмдэг авч унсан сонгогдсон ард түмний талаар үзнэ. Түүнчлэн өнөөдөр өдөр бодит байдлаар биелэгдэж байгаа үр дүн нь байгаагүй энэ үгээр дараагийн цагч гисэн хамт байгаасай гэж хүсэж байна. Одоо энэ илчлэлтийн семинараар дамжуулан маш олон хүмүүс энэ үгтэй нэг болж байна. Үгтэй нэг болж байгаа учраас энэ нь Бурхан ба Есүстэй нэг болж байгаа явдал юм. Тэгэхээр бид энэ үгээр нэг болох хэрэгтэй. Бид тэр утгаар нь бид бол нэг гэсэн утгаар we are one гэж хамтдаа хэлцгээе. За би эхлэе тэлье. Бид бол нэг. We are one. За бүгдээрээ нэгэн зүрх сэтгэлээр Бурхандаа залбирцгаая. Мухамин эзэн, түмэн жаргалынгийн үндэс, арим бурхан Аамин. Өнөөдөр ч мөн биднийхээ өргөж буй алдрыг бүлээн авна уу. Шин Тэнгэр газрын илчилт номын семинараар дамжуулан дэлхийн нийт үндэстэнд энэ хүү илчилт номын бодит байдлын үгийг дамжуулан өгсөнд талархаж байна. Өнөөдөр илчилт 12 дугаар бүлгийн үгээр Луба бурханы хоорондох дайн сэдвэр авч үзлээ. Санардаж буй үгийг бүгдийг нь ойлгуулж, номлогчд, оюутан сурагчд, итгэгчд бүхэн бүгд үгийг ойлгож ухаарсан. Бурхныхаа үгийн дагуу үйлдсэн итгэлийн үр хүүхдүүд тань болгож өгнө. Энд цугласан үгийг санардан буй бүх зэрэг сэтгэлийг Бурхны хайр ивэлээр цалигтлан дүүргэнө. Сонссон үгээ ойлгож, би өөрө ганцаараа мэдээд дуусах биш. Эргэн тойрныхоо бүгдэд мэдүүлж бүх хүн энэ хүү илчилт номын бодит байдлын үгийг сонсох боломжтой болгон хөтлж өгөөрэй. Энэ хүү илчилт номын үгээр дамжуулан үнэхээр 7 дахь бүрээ ертөнцийн хаанчлал бурхны хаанчлал болгож өгч байгаад талархаж байна. Энэ семинарт оролцсон бүгдийнхэн дээр бурхны хайр ивэл бэлхам дүүрэн байгаасаа хэмээн энэ бүгдээ бидний нүглийг өмнөөс минь үрсэн Есүс Христийн нэрээр талархан залбирлаа. Амен. Дуустал нь үзэж санарцсан та бүхэндээ баярлалаа. Тэнгэрийн хаанчлал ба тамийн үр дүн бол диаволын тэмдэг үү?
Бурхны тамгуу гэдгээр шийдэгдэх тул диаволын тэмдэг 666 юувэ гэдгийг бүх итгэгчид битгэх нь чухал асуудал болж байна. Та бүхэн минь 666 эцэстээ юу юм бэ? Үнэхээр дэлхий дээр яригддаг баркод юм болов? Энэ цагт 666-гийн жинхэнэ нутгийг мөн түүний бодит байдлыг шууд мэдүүлж өгөх болно. Дүрс бичлэгээр тайлцсанчлан дараагийн хичээлдэр Бартолмеовгийн Гуаг Жуниор овгийн ахлагч элчилт 13-р бүлгийн үгийг дамжуулан хөргөх болно. Өнөөдрийн айлаар өглөөний 9 цагт заавал оролцоод үн цэнтэй бурхны чин хүслийг ойлгосоо хэмээн хүсэж байна. Өнөөдрийн үгийг сонсоод үзэхэд ямар санагдав? Товч өгөө тодорхой ойлгомжтой үгэнд таны зүрх сэтгэл сэргэсэн биз дээ. Шин Тэнгэр газар Есүсийн чуулган итгэл төгс илчилт номын үгийг гэрчилж чадж байгаа учраас шин гэрээ болох илчилт ном төдийгүй сайн мэдээний дөрвөн номд байгаа ишиг зүйлэг болон түүний бодит дүрийг нь хүртэл бүгдийг нь нэвтрхий мэддэг амлалтын хончин байгаа учраас юм. Өнөөдөр сонссон илчилт номын үгээс гадна Шин Тэнгэр газрын чуулган ба Шин Тэнгэр газрын сургаалын талаар илүү мэдмээр асуумар зүйлээ одоо дэдгцэн дээр харагдаж бэ. Овог тус бүрийн холбогдох дугаард хандан лавлбал дэлгэрэнгүй халуун татнаар танилцуулах болно. Бүгд хамтдаа эзний залбирлыг өргөн семинараа өндөрлөе. Тэнгэрт байгаа бидний эцэг минь, таны нэр ариунаар дурсгагдаг. Таны хаанчлал ирэх болтугай. Хүсэл тань тэнгэр чигээ газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын минь талхыг энэ өдөр бидэнд өгөөч. Бид өртөнгүүдээ уучлсны адил бидний үрийг мөн уучлаач. Биднийг сорилтод бүү оруулаач. Харин бузар муугаас гэлгээж. Учир нь хаанчлал, хүч чадал, алдар сүр үүрд таних. Амен. Үгээр бурхны шин гэрээ. Илчилт номын иш үзүүлэг ба билетийн гэрчлэл Шин Тэнгэр газрын цахим семинараа өндөрлөе. Үн цэнтэй цагаа зориулсанд баярлалаа, гэлалаа.